Сайн байна уу хүмүүзэгчдээ. Дэлгэр Монгол орныхоо 408 зохистой цэгэр дэлгэцээ үзэн суугаа хүмүүзэгчдийнхээ өнөөдрийн амраамаар ярилцсан шүү. Миний Монгол ярилцсан гэдэг ихэд бэлэн боллоо. Тэр өнөөдрийнхөө зочин хоногтой бид Улсын хурлын гишүүн Бат Түмрийг ураад байна. Гээд зочинтойгоо цагийн асуудлаар ярилцъя. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Сайхан уу. За өнөөдрийн мэндийг хүргэе. Дэлгэр зохистой. За тэгэхээр ойрын өдрүүдэд үнэхээр дэлхийн нийтийн анхаарлыг татсан аюулт одоо коронавирусын дэгдэлт ихтэй байгаа. Тэгээ Монгол улс бол бас их арга хэмжээг авч байна. Тэгээ 2020 оны одоо эдийн засгийн байдал, 2020 оны төлөвлөлт бол яхаггүй нь одоо коронавирусын дэгдэлттэй холбоотой авах арга хэмжээнүүд гээд одоо дахин төлөвлөх шаардлага үүсэж байгаа шиг байна л да. Тэгэхээр энэ талаар ойлаа яриа эхлэе гэж бодож байна. За коронавирус гэж одоо дэлхийд их айхтар юм одоо тахал юм да энэ тийм ээ. Одоо сая бас олон улсын вирус судлаачд бол одоо энийг тахал гэж нэрлэж байгаа юм л да тийм. Тэгэхээр нэгэн аимшигтай байна л да. Хамгийн сүүлийн мэдээлэлээр 73,000 орчим тохиолдол одоо бүртгэгдэж 12,000 орчим нь одоо идгээд одоо 1700 орчим тийм нас барт бүртгэгдсэн гэсэн ийм одоо мэдээлэл байна. За үнэхээр бол аимшигтай ийм хүчин одоо дэлхийд эгдсэн байна. За ийм өвчин бол урд нь бол бас тэгдэжсэн тийм ээ. Корона юу одоо H1N1 SARS гэд. Тэгэхээр энэ удаагийн энэ өвчний одоо өвчин бол нөгөө хүн ам их шивүү байдаг. Бүгд найрамд хатаар тус тэрэн дутмаа тэрэн дотор одоо 10 хэдэн саягийн амьдар тэгээ хотод одоо бий болсон гэдэг утгаараа бол энэ халдлалд одоо тархаж байгаа тархалтын одоо хүрээ бол их өндөр байгаа даа. Тийм учраас энийг бол яг шинжлэх ухааны технологи хөгжсөн энэ цаг үед бол энийг бол дарах тэр вирусийн тогтоож олгох вакцинуудыг гаргаж авна гэдэгт бол одоо итгэлтэй байна. За энэ вирусээс холбоотой энэ одоо өвчнөдтэй холбоотой дэлхийн улсын хэмжээнд одоо их томоохон эрсдлүүд бол үүсэж байна. Тухайлбал одоо бүгд нэгэн хатар тус бол дэлхийн одоо өөрөглөлт эдийн засгийн баг цамглах хэсэг 40 гэдэг хувь 50-аад хувь бол эзэлж шүү дээ. Гол гол одоо бараа үтэй. Тэгэхээр энд бол 6.5 орчим хувийн эдийн засгийн өсөлттэй улс бол одоо 5% одоо магадгүй зарим одоо мэдээллийн хэрэгслүү санхүүгийн байгууллагууд 4.9 болж байгаа ч шүү гэж ингэж одоо таамаглаж байна л да. Тэгэхээр Монгол улсын эдийн засаг одоо 90 орчим мөнгө 90-ээс илүү шахуу хувийн энэ үднэр хятад дурстай холбоотой бүх одоо экспортын түүхийд одоо маань бол хятад гарч байгаа учраас энтэй холбогдоод Монгол улсын эдийн засагт бас тодорхой хэмжээний агшилт одоо бий болж магадгүй гэсэн ийм зөвлөлд бол ажиллаж байна л да. Сая бид нэр 2020 оны одоо төлөвлөгөөг төсвийг бол баталсан. 2020 оны төсөвдөр бол бид дотоодын нийт бүтээлийн өсөлтийг бол 6% төргөнэ гэсэн. Тэгэхээр энийг бол Дэлхийн банк бол сая гаргасан судалгаагаараа 5.4 орчим байж магадгүй гэсэн юм байна. За манай Эрдэмтэд хийж байгаа судалгаагаар бол 5 орчим одоо болж буурч болчихгүй гэсэн байна. За хэрэглээний үнийн одоо өсөлт одоо инфляц одоо 8% байна гэж байгаа. Тэгэхээр эдийн засаг маань агшиж байгаа учраас инфляц бол одоо өсөх тийм эдийн засгийн хувьд бол өсөхгүй гэж ингэж тоосж байгаа. За нийт одоо төсвийн орлого зарлага гэдэг гол үзүүлэлтэд байдаг. За манай төсвийн орлого бол 11.8 их найт төгрөг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ орлогын хэмжээ бол муурч болчихгүй. Одоо өнөөдрийн байдлаар түүхийд одоо зогслолтын байдалтай байна. Тэгэхээр зогслолтын энэ байдалтай байгаа энэ үед бол юу гэхээр бүх түүхэд бол үндсэндээ нүрс бол бүрэн зогсчлаа. Автомашинаар гардаг. За дэсийн байж бол гарч явах шиг байна. За төмрийн өдрийн хувьд бол вагоноор гарч явах учраас гарч байгаа гэж ингэж ойлгож байгаа. За ингээд үзэхээр бол ингээд цаашдаа бас яг энэ өвчнээ тархалт одоо бас газар авах юм бол Монгол улсын эдийн засгт одоо очих эрсдлийн хөндөр тухайлбал төсвийн орлого сар болгоны 200 орчим тэрбумаар тасарч болжгүй гэсэн юм тооцоо гарсан байна. Тэгэхээр энэ тасралтын одоо өөрөөр төсөвд очих эрсдлийг бол бууруулах юм арга хэмжээнуудыг авах юм шаардлага бол үүсэж байгаа. За Монгол улсын эдийн засгийн хувьд бол нөгөө төрөлж байгаа олон тулгуургүй
түүхийд дээр суурилсан учраас одоо үрд хөрш рүү гарах одоо хөдөлгөөн хаагдах юм бол бусд одоо эдийн засгийн салбараар нөх одоо боломж бол ба хөдөөж хүн одоо үйлдвэрлэлийн хэмжээ бол одоо бас бага учраас энэ алдагдлуудыг нөх боломж одоо муу болчихж байгаа. Тийм учраас Монгол улсын эдийн засаг нэлээд тийм эрсдэл одоо бий болж болчихгүй. Төсвийн орлого 18.8 их найд төргнөөс одоо сар болгон 2 тэрбум гээд тэгээ 200 тэрбум гээд дооцох юм бол 5 сар гээд ингээд үргэлжлэж байна гэж ингэж тооцох юм бол нэг их найд төргөлж болчихж байгаа. Төсөв маань өөрөө 2.1 их найд төргний алдагдaltaа зардал маань 13.9 их найд төргө. Нэгэд орлого нь муурчж байгаа учраас зардлын хэмжээ бол бас буурна. Тийм учраас цаашдаа бол энэ төсвийн тотгалыг нөхцөл байдлаас хамаарат одоо эдийн засгийн одоо их онц нөлөөгөө ийм зарим хөрөнгө оруулалтуудыг танах зарим одоо арга хэмжээнүүдийг багсгах ийм замаар бол төсвийн одоо орлого зарлагыг тэнцвэржүүлэх эдийн засгт сөрөг нөлөө үзүүлэхгүйгээр тэнцвэржүүлэх ийм шаардлага бол бас үүсч магадгүй. За тэгэхээр үнэхээр одоо бас яг энэ савлгаатай цаг үед ямар маневрыг одоо Монгол улсын эдийн засагта хэрэгжүүлүүлж зүгээр юм болоо таасаа бас яриандаа дурдлаа. Зарим нэг яг нөгөө чухал тулгуу байгаа биш газруудаас төсвөө танахч гэдэг юм асуудлууд байна гэж ярьлаа. Тэгэхээр одоо 2020 оны 1-р сарын гүйцэтгэлж гарчлаа. Тэгэхээр яг эгзэгтэй энэ цаг хүчит төрний ямар маневрыг ямар арга хэмжээг авч хэрэгжүүлвэл зүйтэй болох гэж та эдийн засгийн хувьд бодчих. За нийт эдийн засгийн хувьд ингээд аваад өчгөрлөр болох хэмжээтэй бодлыг одоо бид манай засгийн газраас улсын хурлаас одоо энийг баталж хэрэгжүүлэх шаардлагатай. Нэгэн тал бол төсвийн орлого тасарч болжгүй ийм цаг нөхцөлд үед бол хэмжээтэй одоо өргөлөл эдийн засгт өрнөлөө одоо тийм тэр болгоно одоо тий одоо их сайн одоо өрнөлөөтэй биш хасчихт бол ямар нэгэн байдлаар одоо өрнөлөө нь бол бага ийм хөрөнгө оруулалтуудаас татгалзаж төсвийн татгалдаараа шийтгэх юм шаардлага бүх төвшин хэмжээтэй одоо улсын хэмжээнд аж ахуй нэгжүүдийн хэмжээнд айл өрхийн хэмжээнд энэ хэмжээтэй бодлогоодыг одоо авч хэрэгжүүлэх ийм шаардлага та ийм байна. Гэх мэтээр их олон зүйлүүдийг хийж хэрэгжүүлэх шаардлага байна. Монгол улсын эдийн засагч нь өөрөө жижиг эдийн засаг. Тэгээд одоо гадаад үрийн дарамт толгой нэлээд их байгаа. За олон улсын валютын сангийн хөтөлбөрт одоо явж байгаа. За тэр саарал жагсаалтанд бас орцсон байгаа. Энэ эдийн засгийн таагүй нөхцөлүүдийг тооцож өөрөөр хэлбэл хөгжлийнхээ бодлогыг их зөө авч гарах. Дээрээс нь төрийн одоо өнөвчтэй зохицуултуудыг маш сайн хийх ийм шаардлага бол үүсч байна л да. Дөнгөж одоо ингээд эдийн засаг сөрөг нөлөө нь бол ингэж харагдаж эхэлж байгаа үед энийг бол одоо нэг одоо дэлгэрүүлээ ярих бол одоохондоо бол тийм боломж муу та. Тэгэхээр хамгийн түрүүнд бол хэмжээтийн бодлого бол ашиггүй шаардлагатай, үр ашиггүй хөрөнгө оруулалтуудаа танах ийм одоо зүйлийг одооноос бодох ийм шаардлагатай. Бусад одоо өөрөөр хэлбэл дотооддоо үйлдвэрлэдэг тийм ээ хүнсний бүтээгдэхүүн дотоодын одоо дээр аж үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдийн одоо үйлдвэрлэлийг хэвээ авч явах. За ялангуяа дулааны үйлдвэрлэл, цахилгаан, усны одоо хангамжтай холбоотой энэ үйлдвэрлэлийн зүйлүүдийг авч явах юм, зөв авч явах. Зөв менежмент хийх ийм шаардлага бол үүсэж байгаа юм аа. За эхний одоо 1-р сарын одоо статистик мэдээ бол гарсан байна л да. Тэгээ аж үйлдвэрийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл одоо нэг их найд 100 одоо 24 одоо тэрүүн төгөр гэсэн юм дүн гарч байна л да. Тэгээд энэ бол өнгөрсөн оны муу ихтэй харьцуулах бол 189 тэрүүн төгрөгээр бол тасарсан явж байгаа дутуу бай. Энэ юунаас өсөж байна гэхээр уул уурхаан одоо олборлох үйлдвэрээр 189 тэрүүн төгрөгний тасалт бол гарсан. Тэгээд 219 тэрүүн төгрөгний тасалт бол гарч байгаа юм. За тэгээд эн дээр бол юу гэхээр боловсруулах үйлдвэрлэлийн салбар нь 6 тэрбумаар одоо өнгөрсөн оны мууяас давтсан байгаа. За цахилгаан дулааны эрчим гэж усны хангамжтай холбоотой энэ үйлдвэрлэл нь бол 21 тэрбумаар даваад нийт одоо өөрөөр хэлбэл аж үйлдвэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хэмжээ 189 тэрбум төгрөгөөр тасарч байгаа. Гол тасалбал бол юу гэдэг нь хэр уул уурхаа боловсруулах салбарт бол байгаа. Тийм учраас энэ дээрээ бас холбогдох менежментүүдийг одоо хийх ийм шаардлага бол үүсэж байгаа юм аа. За дараагийн асуудал нь бол юу гэхээр нийгмийн даатгалын орлого яг дотоод бол үйлдвэрлэл өөрчлөлт хийх юм яаж байгаа учраас нийгмийн даатгалын
одоо хэмжээ бол 209 тэрбум төгрөг ихний нэг сарын байдлаар. За энэ нь бол юу гэхээр өнгөрсөн оны мөн байсныг 17 тэрбумаар давтсан явж байгаа. А зарлага нь бол юу гэхээр зэрэг бас одоо ерөнхийдөө тэтгэр тэтгэмж одоо энэ янз бүрийн нийгмийн татглаас авдаг одоо энэ халамжууд бол манай монголч бол байнга жил бол өндөрч байгаа шүү дээ. 25 орчим тэрбум төгрөгээр өссөн байсан. За тэтгэврийн хэмжээ нь бол 19 тэрбум төгрөгөөр өссөн байгаа. Нийт одоо ингээд даатгологчд бол юу гэхээр зэрэг бас нэлээд өндөр ингээд 52 мянган орчим хүнээр өнгөрсөн оны хамгийн үеэс одоо давтсан тийм ээ. Өнгөрсөн одоо 19 оны 1-р сарын байдлаар бол 131.5 мянган хүн даатгалд одоо тэтгэвэр тий даатгал даатгологч байсан бол 2020 оны 1-р сарын байдлаар 184 болоод ингээд 52.7 мянган хүнээр нэмэгдсэн гэсэн юм статистик бол гарсан байсан. За энэ 1-р сарын байдлаар бол яг хуу 19 оны 1-р сард нэг хүүхэд одоо шинээр төрж байгаа хүүхэд 60,000 хүүхэд төрж байсан бол улсын хэмжээнд 60,300 болоод одоо 300-аад хүүхэд илүү төрсөн юм дүн гарсан байлаа. За нас харалт бол 200 орчим хүнээр ингэж буурсан. Одоо бид статистик ярьж штэ тийм ээ. Ийм одоо үзүүлэлтүүд бол гарсан байлаа. Тэгэхээр зэрэг энэ гарч байгаа энэ өөрчлөлтүүд хаана одоо тасал гарчаад хаана ололт байна? Хаана нэмэгдэл одоо боломжууд гарчаа энэ тоондоор одоо бид үндэслэж шийдвэрүүдийг гаргах хэвээр. Тоо бол удаа ярихгүй тийм ээ. Мөх тоо бол үнэн одоо зөв. Энэ манай одоо энэ статистик тоонууд бол харьцангуй их үнэмшилтэй зүг гарч ирж байгаа. Энэ блокчейн технологиудаас суурилсан бас одоо бүртгэлийн сайн системүүдийг манай статистик байгууллага хэрэгжүүлж байгаа. Сүүлийн үед одоо гарч ирж байгаа энэ мэдээлэл бол их чанартай сайн үндэслэлтэй гарч байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй гэж ингэж бодчихлаа. Хамгийн гол нь эдгээр мэдээллүүдээр дүн шинжилгээгээд зөв одоо менежментээр зах зээлээ удирдуул. За энэ дээрээс бас асуутал нэлээд чуулган уралдаанууд дээр анзаарч хахад энэ одоо төрийн зохицуулалт дээр нь байх хэрэгтэй гэж ярьдаг. Тэгэхээр одоо манайх чинь зах зээлийн эдийн засаг, зах зээлийн эдийн засаг чинь зах зээлийнхаа жамаар явах ёстой гэж зарим хүмүүс ярьдаг. Та энэ дээр ямар бодолтой байр суурьтай байдэм? За энийг ингээ ярих юм бол маш их одоо их том их олон зүйл ярьж болж байгаа юм л да. Тэгэхээр монголчууд бидний амьдралд бол тийм одоо олигтой тийм сайн өөрчлөлтүүд энэ 30 жилийн хугацаанд бол гарсан. Монгол улс бол маш их баялагтай, газрын баялаг ихтэй. Хүмүүсийн тэр IQ бол дэлхийд одоо ихний топд орж ирж байгаа шүү дээ, тийм үү? Монгол хүмүүс одоо энэ тийнд очиад тэмцээн уралдаанд ороод одоо дэлхийд гайхуулж байна шүү дээ. Тэгээ ийм баялагтай, ийм ухаалаг ард хүм ягаад ингэж ядуу байгаад байна гэхээр үндсэндээ бол 90 оны зах зээлийн эдийн засаг шилжихтэй бол Монгол улс одоо ингээд өөрөөр хэлбэл нэг мордохын хазгаа гэхчээр зах зээлийн эдийн засаг шилжилтийнхаа тэр суурь их буруу тавьсан байна. Одоо 90 онд одоо зах зээлийн эдийн засаг арилжаа шилжихтэй зах зээлийн нийгэмд бол төр дөмж байдаг юм бүгдийн нөхцөл. Тэгээ одоо том том үйлдвэр ажихуйн газрууд бол бүгд төвчлэгдээд ингээд алга болсон. Монгол улсын социализмын одоо 90 оны их үед бол энэ үйлдвэрлэлийн хэмжээгээр бол үнэхээр их том амжилтанд хүрсэн байсан. Үйлдвэрлэлийн хэмжээ ер нь ихэнх зүйлээ бол дотоод та үйлдвэрлэлчтэй тийм хөдөө жоохон бүгдтэй гэдэг үйлдвэрлэлч мод боловсруулж тийм металл боловсруулдаг гангийн үйлдвэрлэл тийм э дараагийн төмөрлөгийн үйлдвэр гэж одоо барьж байна. Гэх мэтэр одоо ингээд ийм амжилтанд хүрсэн маань бол бүгд хөвчлөл гэдэг нэрэн дор ингээд алга болсон. Хөвчлөл нь оновчгүй болсон. Тэр нь одоо үндсэндээ 30 жил зарим үед ихэнх нь ажилласангүй. За ажиллаж байгаа нь бол юу гэхлээр дандаа зориултанд өөрчлөгдөж дисклаз ав дэлгүр хуршаа болоод. За эндээс ингээд одоо алдаа дутагдал маань ихэлсэн. За хоёр дахь асуудал бол юу гэхээр энэ баялагын менежмент гэдэг. Баялагын менежмент ер нь одоо өөрөөр хэлбэл ер нь нэг төрийн одоо нийтийн ашиг сонирхол, хувийн ашиг сонирхол гэдэг нэг хоёр сонирхол байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр монголчууд бол юу гэж яах вэ гэхээр хувийн ашиг сонирхлыг маш их өндөр хэмжээнд тавиад хүн одоо өргөдлөчөөл ямар стратегийн том том ордуудыг авах өгчдөг, ямар нэгэн шалгуур байхгүй, тэгээ цааталд нь хөрөнгөний чадвар байна уу, ямар нэгэн тийм одоо тийм судалгаагүйгээр өөрөөр хэлбэл юу гэдэг тийм практик одоо ер нь дэлхийд ийм байдгийг үндсэндээ судалгаан дээр явах хэвээр шүү дээ. Ийм алдаа гарсан.
том том ордууд нэг үе бол Монголын одоо ашигт матан бол ашиглах лиценз бол 70,000 гөрч байгаа. За одоо өнөөдрийн байдлаар 30,000 орчим байна. Энэ баялгийн менежмент бол маш муу явагдсан. Том том одоо Эрдэнэ шиг том том үйлдвэр ажихан том том ордууд хувь хүмүүсийн мэдл гэр бүлийн мэдл нөгөөдгөө ашиглаж чадахгүй 30 жил болж байгаа. Ийм зүйлүүдээс болоод монголчуудын амьдралд бол тийм дөрөвтө өөрчлөл гараагүй юм 30 жил үргэлжилж байна л да. Гурав дахь асуудал бол юу гэхээр бид сахилгыг дэгж оронтой амьдрах хэрэгтэй тийм ээ. Яг гоо бид арчил гэж одоо ярьдаг тийм ээ. Тарамбын хэлсэг байгаа шүү дээ. Арчил гэж байдгүй ээ. Харин тэгшэр, шударгаас ил тод байдал гэж. Үндсэндээ арчлыг бүрдүүлдэг гурван элемент л тийм ээ. Тэг үүрэггүй ирэх гэж одоо ярас хааж байхгүй. Дэлхийд танаас ч болохгүй. Америкаас ч болохгүй, Англиас ч болохгүй, Японоос ч болохгүй, Хятадаас ч болохгүй. Тэгэхээр зэрэг ирэх үүргийн нэгдэл гэдэг юм байдаг юм байна л да. Хүний эрхтэй хамт бол дандаа үүрэг хариуцлага бол хамт явж байна. Хүний эрх гэдэг нь бол үүрэг хариуцлагатай суурилж ингэж авдаг л да тийм. Тэгээ би дэг журамтай амьдарч чадсангүй чалган дотроо байлдаад иймэрхүү харамсалтай үйл явдлууд бол болж байна л да. Тэгээд ер нь бол цаашдаа бид нар бол Монголын газар нутг бол дэлхийн газар нутгийн нэг хэсэг. Монголын эдийн засаг гэдэг бол юу гэхээр дэлхийн эдийн засгийн нэг хэсэг. Тэгэхээр зэрэг дэлхийд үүсэж байгаа одоо хэрэгцээ эрэлтийг одоо бид нэр харах хэвээр энэ жижиг эдийн засгийн жижиг улсын хувьд бол дэлхийн эрэлтийг гэсэн харж байгаа хэвээр хаана эрэлт байна хаана одоо хэрэгцээ өсөж чинь тэнд одоо бид нар юм үйлдвэрлэж хөргөж чаддаг юм хөргөдөг ийм л зүйлийг л одоо бид нар харах хэвээр нэг харамсалтай нь бол ийм байдгүй жалгандаа л үзээд байдаг бид нар тиймээс ийм зүйлүүдтэй бид нар одоо их сайн онцгой анхаарч ажиллах ийм шаардлага бол үүсэж байна. Тэгэхээр энэ хөгжлийн бодлого бол үндсэндээ 90 оноос хойш 500-аад төрлийн одоо тийм хөгжлийн бодлого бодлого юм биш байгаад тийм батлсан байна. Доривтойгоос нь гэлгээд 2030 он хүртэл тогтвортой хөгжлийн үзүүлэлт нь 2030 гээд одоо том бичиг баримт. Энэ бол дэлхийн хэмжээний нэгдсэн үндэсний байгууллагаас бол энэ гишүүн орнуудаа зөвлөм жолгосны их сайн хөтөлбөр л дээ. Тэнд хийсэн зорилтууд бол их сайн зорилтууд байдаг. Яг нь сая одоо манай Эрдэмтэд засгийн газраас одоо санаачлаад Улсын хараа 2050 гэдэг одоо хөтөлбөрийг одоо гаргаж ирээд тавьж байна. Одоо ингээд хаврын жолгоноор улсын хурлаар хилдсэн. За тэн дээр бол бас одоо төвшөлттэй их сайн санаанууд сайн үүсч гарч ирж тавьсан байлаа. А засах барс одоо төвтлүүд бол байна гэж ингэж харж байгаа. Ер нь бол энэ 30 жилийн хугацаанд Монгол улсын хөгжлийн хөрсөн төвшин өнөөдрийн одоо эдийн засгийн бүтц хүн амын одоо тэр нөгөө боловсролын төвшин ухамсар гэдэг олон зүйлтэй хамрагдаж хөгжлийнхаа бодлогыг зөв төлөвлөх ёстой. Нэгдүгээр, хоёрдугаар тал бол юу гэхээр хөгжлийн тэр бодлоготой үйлдэл төрийн зохицуултуудыг сайн хийж байгаа юм. Болж байгаа одоо тэр олд амжилтыг улам сайн болгоод болохгүйгийн зас залр болд. Энийг төрийн зохицуулт гэж байгаа шүү. Тэгээ манай зарим хүмүүс бол төрийн зохицуулт гэхээрээс тийм байх усгүй нөгөө эрэлтний илүүлэлтээр зохицуулагддаг, нэг үл үзэгдэгч гар зохицуулдаг. Тийм юм дэлхийд хаач байх. Өнөөдөр одоо ингээд сая одоо Монгол улсын ерөнхийлөгч Норвегид очиад Норвегийн хөгжлийн сан үзэл ирж штэ. Одоо энд Монголын баялагын сан байгуулна гэдэг. Энд Норвегийн эдийн засаг гэдэг чинь тэр чигээр төрийн зохицуулт штэ. Америкийн эдийн засаг төрийн зохицуулт. Харьцангуй байхаар эрэлтний нийлүүлэлээр явдаг юм Америкт байна. Одоо Хятад дэлхийн хоёр дахь том эдийн засаг дэлхийн эрэлтийн 50% Хятад ам гэж. Энд бол нэрээс гайхамшигтай төрийн зохицуулт. Орсын эдийн засаг одоо төрийн зохицуулт. Европын эдийн засаг бол тэр чигээрээ төрийн зохицуулт. Тэгэхээр манайд бол үнэхээр төрийн зохицуултыг хийж чадсангүй. Хийх болохоор буруу хийдэг. Ийм л одоо алдаа дутагдал бол байна л да. Тэгвэл зах зээлийн нийгэмд шилдсэн энэ үед бол уг нь бол төрд бол хамгийн чадвартай, хамгийн мэдлэгтэй, хамгийн туршлагатай, хамгийн ёс суртай хүмүүс ажиллах ёстой. Харамсалтай нь бол юу гэхээр янз бүрийн хүмүүс ажиллаж байна. Тэгээд мэдлэг чадварын хомсдол үүсч байна. Тэгээд мэдлэг чадварын хомслоос бол юу гэхээр тэр мэрэгчлийн бос шийдвэр гардаг. Ийм алдаа дутагдлууд бол өнгөрсөн хугацаанд бол үргэлжилж байна. Тэгэхээр бид нэр сая бид өөрөнгө хэлсэн шүү дээ. Дэлхийн зах зээл дээр хаана хэрэгцээ байна? Тэр хэрэгцээг олж харах ёстой. Хаан эрэлт байна тэрийг олж харах хэрэгтэй. Тэнд төрхийн төлөө тэнтэй тэрийг одоо нийлүүлэхин төлөө ажиллах хэрэгтэй. Одоо сүүлийн үед бол юу гэхээр энэ уламжлалт эдийн засаг манай одоо ингээд өөрөөрлөвл зах зээлийн эдийн засаг маань ингээд явна. Хажуугаар нь шинэ эдийн засаг гэдэг зөвлөд дэлхийн нийтээр ярьж. Тэгэхээр энэ л бол бид нэр одоо хөрхийн төлөө энд орж ажиллахын төлөө бол монголчууд
ажиллах юм шаардлага үүсэж байна л да. Тэр шинэ эдийн засаг гэж сая бас шинэ үг сонсогдож байна л да. Тэгэхээр энэ талаар бас дэлгэрүүлээд манай үзэгчдэд мэдээлэл өгөхгүй яг ямар эдийн засгийг шинэ эдийн засаг гэдэг байна. За ер нь эдийн засагт бол нөгөө эдийн засгийн хөгжилд мэдлэгийн одоо оруулах хувь нэмэр одоо өсөж байгаа. Энийг л шинэ эдийн засаг гэж. 20-р зууны эдийн засаг бол юу гэхээр зэр нөгөө аж үйл төрс ойрлсон. Тэм өрсөлттэй хүчтэй байсан бол 21-р зуунд бол мэдлэг мэдээлэл үйлчлэгийн цорьлсон. Ийм одоо ухаадаг үйл төрөл зөнгөлсөн ийм эдийн засгийг болж одоо өрчлөгч байна л да. За энэ шинэ эдийн засгийн өсөлттэй онолоор бол юу гэхээр энэ хөдөлгч хүч нэрээс мэдлэг оюун ухаанаараа одоо ажил үйлчлэгийг авч явна гэсэн үг. Шинэ эдийн зэс гэдэг нь бол юу гэхээр зэрэг аж үйл төр цорьлсон. Эдийн засгаас мэдлэг мэдээлэл суурсан, үйлчлэгийн суурсан эдийн засгийн төр шилжилтийн үйл явц гэж дэлгэхийд ингэж үзэж байна л да. За энэ шинэ эдийн засгийг одоо бий болгох чинь бол мэдээж хүн байна, аж ахуй, бизнес эрхлэгчд байна, компаниуд байна, гол төглөгчд нь байна. А шинж тухайн технологийн олтыг үйлдвэрлэлд одоо нэвтрүүлэх. Энэ одоо энэ хэмжээгээр аж ахуй орлого нэмэгдэх, бүтээн хэмжээ нэмэгдэх ийм эдийн засгийн юм тогтолцоо юм байна л да. А дэлхийг хамарсан ийм интернетийн одоо өөрөөр хэлбэл мэдээллийн технологи ийм орон зай одоо үүсээд ирж байна. А тэгээд энэ бол юу гэх зэрэг энд хэр зэрэг хүн орж тас зөксөж ажиллаж байна. Тэр хэмжээгээр бол энэ эдийн засгийн чадах нь бол дээшилж байгаа гэж байна. За хамтын хөрөнгө оруулалт тийм ээ хүмүүс хамтарч одоо тийм улс их хөрөндөө яраа хамтарч хамтын хөрөнгө оруулалт инновацийн төсөлт одоо ингээ хөрөнгө оруулж тэр хэмжээгээр үр ашиг нь бол нэмэгддэг. Тэгэхээр зэрэг 21-р зууны эн технологи 21-р зууны эдийн засаг бол юу гэхлээр зэрэг мэдлэгийн эдийн засаг. Мэдлэг дээр суурилж байж одоо ингээ цаашаа эдийн засаг нь хөгждөг. Энэ хэмжээгээр бүтээн хэмжээ одоо дэвшлэг энэ хэмжээгээр үр ашиг дэвшлэг. Одоо хэрэглэл мэдээлэл маань мэдлэг болдог, мэдлэг маань баялаг болдог ийм л эдийн засгийг л одоо шинэ эдийн засаг гэж ингэж байлгаж ингэж одоо дэлхийн нийтээр энэ төлөө одоо ажиллаж байгаа. Тэгээ мэдээллийн технологийн энэ технологиас гадна биотехнологи гэж байна, нанотехнологи гэж баялагын нөөцийг одоо их зүг ашиглахаас болоод орж байгаа, ариулын хяналтын технологи гэж байгаа. Шинэ материалыг бий болгох гэдэг их олон эдийн засгийн төрлүүд бий болж ирж байна. Тэгээд энэ болгоныхаа нэгтгэхэд одоо бол шинэ эдийн засаг гэж нэрлэж байгаа. Шинэ эдийн засгийн одоо нэр нь бол мэдлэгийн эдийн засаг. Мэдлэг суурилсан эдийн засаг гэж ингэж нэрлэж байгаа. Энийг л хэлээд байгаа юм. Тэгэхээр эдийн засаг дундаа бас сонин сонин эдийн засгууд байна. Дижитал эдийн засаг гэж байна. Тэгэхээр энэ дижитал эдийн засаг гэж яг юу хэлээд байна? Нэг хэсэг чи бол бас нэгэн шуурсан одоо нэг биткойн гэж гаргалаа гээл цахим одоо хитэвч гэх юм. Одоо яг таны сая хэлж байгаа энэ шинэ эдийн засгийн бас нэг хэсэг нь байна үгүй юу? Тий, дижитал эдийн засаг гэдэг бол одоо мэдээлэл холбооны технологид суурилсан тийм эдийн засаг байна. Энэ бол дэлхийг хамарсан ийм эдийн засаг байна. Маш их үр дүнтэй. Энэ бол дижитал эдийн засаг бол 1995 оноос эхлээд дэлхийд одоо бий болж анх яригдж эхэлсэн гэдэг юм гэдэг. Дижитал эдийн засгийн одоо үндсэн бүтэц нь бол технологийн одоо дэд бүтэц. За тэгээ хардвар тэгэхээр програм хангамж та шүлжээ гэдэг одоо ийм олон зүйлүүд ингэ шамардаг л да. Бизнес дижитал хэлбэрээр цахим хэлбэрээр явагддаг бүх төрлийн бизнес. Өөрөвлөл нүдэнд үзэгдэхгүйгээр ингэ далд явагдана гэсэн үг шүү дээ тийм. Тэгээд цахим одоо худлаагаар дамжуулаад хэрэглэгчд одоо бүтээгдэхүүнүүдийг худалдаж авдаг энэ үйлчлэгээнүүд ингэ явагдана гэсэн үг л да. Дижитал эдийн засгийн интернет эдийн засаг гэдэг бас одоо шинэ эдийн засаг гэж байгаа, веб эдийн засаг гэж ингэж нэрлэж байгаа. Мэдээллийн одоо эдийн засаг, шүлжээний эдийн засаг гэж одоо ингэж нэрлэж байгаа. Тэгээд онлайн бизнесээс гадна бизнесийн одоо олон талт үйл ажиллагаа тэр чигт нь одоо өөрчилж эдийн засаг бол инновацд одоо ингэж тулгуурлаж ингэж хөгжиж байгаа. Энэ юу бол юу гэхээр дижитал эдийн засагт бол хамаарч явж байгаа маа. Дижитал эдийн засаг нь бол шинэ эдийн засгийн нэг төрөл гэж байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл дэлхийн хэмжээгээр сүүлийн үеийн одоо тооцоогоор бол дэлхийн хэмжээ дижитал эдийн засгийн хөгжүүлэлтэнд бол 3.7 их 19 оны байдлаар дэлхийн хэмжээнд ингэ зарцуулсан гэж байна. Тэгэхээр бид бол энэ дижитал эдийн засгийн хөгжүүлэлт чиглэлээр юу хийгдэж байна?
энийг бол одоо над бидэнд бол мэдээлэл алах ямар ч байсан улсын одоо төсөвдөр бол энийг хөгжүүлэх гэсэн юм бол алах. А тэгээд цаашаага одоо хувийн компаниудаар тодорхой бас үйл ажиллагаа хийгдэж байгааг бол үгүйсэхгүй байна. Дараагийн асуудал үрийч асууж байгаа энэ блокчейн технологи гэж байна л да. Энэ бол одоо дижитал одоо блокчейн технологи нь бол дижитал одоо хувьсгал гэж ингэж нэрлэдэг. Ойрын үед бол эдийн засгт хамгийн их одоо нөлөөтэй байх юм гэж ингэж тооцож байгаа. 2025 он гэхэд бол нэг 176 тэрбум төгрөгийн одоо ашиг олно гэж. Тэгвэл 2030 онд 3.1 их найд өөрөөр хэлбэл юу гэхээр энэ бараг 30 дахин өсөх. За 30-ш 20 дахин өсөх. Ийм одоо үр ашиг нь өсөх юм нэг 10 орчим жилийн хугацаа. Ийм том ирээдүйтэй салбар юм л да. Энэ блокчейн технологи бол бүхэл салбарт одоо ашиглаж байна. Ялангуяа одоо ингээд санхүүгийн салбарт бол өртгөхтэй өндөртэй ийм ажлын одоо тийм урсгалыг хянах, төлбөр төргөнг үүсгэх одоо чадвар, хөрөнгийн урсгалыг одоо тагцсан байгуулах одоо ажилд бол хөрөнгө хэрэглэгч байгаа юм л да. Энэ бол үнэхээр гайхалтай технологи, энэ жижиг лоодлд алах энэ бол төрлийн салбарт их хамжилтаа хэрэгжиж байна. Манайч гэсэн одоо бас тодорхой хэмжээ хэрэгжиж байгаа. Мөн одоо шүлжээний менежмент, тэр ухаалаг гэрээ, цахим байлууд, кибер аюулгүй байдал гэдэг их олон зүйлийг одоо сахт бол ашиглаж байгаа. Эрүүл мэндийн үйлчлэгийг одоо өртгөлжүүлэх, эрүүл мэндийн холбогдлолтой мэдээлэл, хувь хүн одоо санхүүгийн байгууллагыг холбож өгөх гэдэг олон үйл ажиллагааны блокчейн технологи бол ашиглагдаж байгаамаа. За мөн одоо сунгуулийн технологид ч гэсэн одоо үнэн зөв сунгуулийн уулах, хаахардуулахаа сэргийлэх, за тэгээд цаашаа сунгуулийн дүнг үнэн зөв одоо гаргах гэдэг их олон зүйл дааш. Шинжлэх хөдөлгөөнгийн одоо бүлтгэл бүртгэлж гэсэн одоо энэ бас одоо ашиглагдаж байна. Дэлхийн нийтээр энэ блокчейн технологиг ашиглаж байна л да. Манай дэлхийн хүн ам одоо 7.4 тэрбум хүн байна. За энэс 54% нь бол хотод амьдарч байгаа гэж байна. Тэгээд дэлхийн хүн амын одоо үндсэндээ 50% нь 3.7 тэрбум хүн бол сошиал одоо шүлжээг бол ашиглаж байгаа гэсэн юм тоо байна. За нийт одоо хүний одоо өөрөөр хэлбэл 4.9 тэрбум хүн гар утас хэрэглэж байна гэсэн тооцоо. Одоо өөрөөр хэлбэл нийт хүн амын 34% буюу 2.5 орчим тэрбум хүн гар утаснаас шууд интернет шүлжээ ашиглаж байна гэсэн ийм одоо тооцоо байдаг л да. Манайд бол харьцангуй гол бол үгээр 3.3 сая хүнээс одоо 2 сая орчим хүн одоо тооцоогоор их олон мэдээллийн шүлжээнүүд байж штэ. Энэ шүлжээнүүд мэдээллийн технологийн компаниуд эндээс бол юу гэхээр 3.3 сая хүнээс 1.7 тий 7-оос 2 сая хүн бол гар утас хэрэглэж байна гэдэг. Энэ хэрэглээний түвшингээр их өндөр байгаа юм л да. Дэлхийн хэмжээнд аваад үзэхээр бол энэ интернет хэрэглээгээр бол Эмират гэдэг улс 39% хэрэглээтэй хүн. Хойд Солонгос 0.1 гэд хамгийн бага нь одоо Хойд Солонгос дэлхийд эргүүлж байгаа Эмират гэж байгаа. Тэгэхээр манай хувьд бол одоо энэ тоо бол одоо яг одоо их сайн энэ харьцангуй бол энэ хөгжиж байгаа орнуудын төвшөнд авч үзэх юм бол монголчууд харьцангуй өндөр хэрэглээтэй. Энэ хэмжээгээр бол юу гэхлээ зэр энэ дижитал эдийн засаг блокчейн технологи энэ орчин үеийн шинэ эдийн засгийг хөгжүүлэхэд бол монголчуудын хувьд бол бэлтгэл бол одоо бас нэлээд сайн байна гэж ингэж үзэж байна. За өөрөнд чи асуусан дээр одоо ингээд одоо тэр цахим төрөвч гэдэг байж штэ тийм үү? Тэгэхээр цахим төрөвч гэдэг бол юу гэхээр биткойныг хадгалдаг. Биткойн гэж одоо байна штэ дэлхийд одоо мөнгө тийм үү? Биткойн гэдэг нь бол юу гэхээр онлайн байдлаар ашигладаг цахим мөнгө шүү дээ. Тэгэхээр энэ бол ингээд анх 2009 онд үүссэн. Нэг 20 сая орчим тий 21 сая биткойныг бүтээсэн гэдэг. 21 сая. Тэрнээс одоо ингээд 15 сая биткойны ингээ хүмүүс олборлаад автсан. Одоо цаана нэг 6 сая биткойн байна гэж байна. Тэрийг олборлох бол их төвөгтэй.
одоо өөрөө майнинг гэж ярьсан, майнинг олборлох гэж одоо дэлхийд. Тэгээ энэ бол одоо ингээд орчин үеийн бидний хэрэглэдэг компьютер дээр хийх боломжгүй супер компьютер, тэгээд их мэрэгжлийн баг, математик тооцоолт хийдэг. Ийм бол болсон. Тэгээд одоо энэ биткойн бол хамгийн үр ашигтай цахим мөнгө болсон. За энэгээр бол параметр бол удалч авдаг, хүн салимждаг. За тэгээд биржийн арилжаанд орж болдог. За тэгээд тэрүүгээр одоо бүх зүйлийг хийж болдог. Ийм л бол. Ханш гэж байх уу гэдэг нь. Ханшийн хувьд бол одоо ханш гэж байна. Тэгээд ханш нь бол огцом өөрчлөгдөж байна. Тэр олборлолт нь яаж өгдөг вэ? Тэр үйл ажиллагааны яаж явах вэ гэдгээс ханш нь бол ингэж өсч идэм. Нэг тоо байна л да. 2016 онд бол нэг биткойн бол 770 доллартай тэнцэжсэн байна. Тэгээд 16 оны сүүлээр 17 оны төгсгөлд болсон чинь нөгөөх маань 1200 болж ингэж өссөн байна. Тэгэхээр харьцангуй тогтвортой биш. Тэгэхээр бол энэ юу гэхээр зэрэг энэ биткойн бол их өндөр эрсдэлтэй. Өөрөөр хэлбэл ханшаасаа хамаарат ер нь бол одоо бас одоо алдах магадлал бол их гэж үздэг. Тийм учраас энэ дээр бол мэрэгжлийн тоглогч нар ингэ тоглох ёстой гэж. За тахим төрөгч гэдэг нь бол юу гэхээр биткойн хадгалдаг. Ийм л одоо тематалтын арга хэрэгслийг хэлж байгаа. Энэ бол тухайн хүний одоо нууцлалтаа холбоотой нэвтрэх кодтай байдаг. За энэ нууцлалтаа алдвалас мөнгөө тэр саяга алдах, хаагдуулах ийм одоо эрсдэлүүд болоо. Эрсдэлтэй, эрсдэлтэй байгаа. За одоо өнөөдөр ингээд дэлхийн хэмжээнд ингээд биткойны одоо үнэлгээ 7 тэрбум доллар байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээ цаашаа өсөх магадaltaа гэж байна. Тэрүүн шинэ эдийн засаг гэдээ ярьсан. Тэгээ шинэ эдийн засаг ч бас дотроо олон төрлүүд байх нэ. Ер нь одоо шинэ юм гэдэг чинь бас мэдээлэлтэй одоо мэдээлэл технологийн энэ үед бол бас хэн болго мэдээлэлээ авч болно. Гэхдээ яг эдийн засагч биш мэрэгчлэлтэй хүмүүсийн хувьд бол бас сонирхож байгаа. Дотроо бол бас төрөл төрөл байдаг байх юм шүү дээ, тийм ээ. За тэгэхээр бидний одоо өнөөдрийн энэ одоо 21-р зуун хүртэл бидний одоо өнөөдрийн энэ хэрэгжилж одоо ирсэн энэ эдийн засгийг шугам эдийн засаг гэж. Тэгэхээр шугам эдийн засгийн хувьд бол юу гэхээр энэ одоо аливаа зүйлийг хэрэглээд хайдаг. Хэрэглээд хаяад байдаг. Тэгэхээр сүүлийн үед бол тойргийн эдийн засаг гэж байна. Тойргийн эдийн засгийн бас нэг онцлог нь бол юу гэхээр одоо ингээд нэг зүйлийг олон дахин хэрэгжүүлж алдаг. Тухайлбал одоо энэ эсхэм байна те. Одоо бид энэ одоо барэн гэж хэлдэг шүү Монголчууд тийм ээ. Энэ барэнийг бол юу гэхээр сав нэг хөөр байсан л да. Тийм ээ. Барэний шилгээд байж шилгээд. Сүүлийн үед бол юу гэхээр ийм савнд бол барэн хэрэгжилж ирж байгаа л да. Тэгэхээр доторхтлын барэний нэдэд энэ бол одоо эстхэн одоо манайхны хэл аяг болж штэ тийм ээ. Тийм учраас энэ бол тэр тойргийн эдийн засгийн нэг жишээ. Нэг жишээ, нэг одоо хэлбэр. Тойргийн эдийн засагт бол юу гэхээр зэр хуучин хэрэгсэн зүйлээ буцаж хэрэгэлдэг. Тийм ээ. Одоо тухайлбал одоо бид чинь ингээд яг цэвэр хүний цэвэр ус гэдэгт яг цэвэр уснаас хүн өөрөө хэрэгэлдэг үе их баг. Тийм ээ. Юм уугаа дээрээс нойлын ус татна гэдэг ирэхээр зэрэг бол асар их хэмжээний цэвэр ус зар одоо зарцуулагч гэдэг. Гэтэл энэ ашигласан усаа дахиад тийм ахын хүний уухаас ус хэрэглээн буцаж хэрэглэх технологи дэлхий болсон. Тэгээ энэ хэмжээгээр зардал хэмнэгч байгаа. Энэ хэмжээгээр байгалийн нөөц хэмнэгч байгаа. Одоо ингээд залуучуудын одоо хувцсын нэмсдэг Timberland гэдэг одоо фирм байгаа шүү дээ, тийм ээ, хувцс гэдэг. Энэ бол гутлын уулыг бол автомашины одоо хайгцсан дугуугаар хийж байгаа. Тийм учраас энэ тойргийн эдийн засаг гэдэг маань бол юу гэхлээр ерөөсөө л хуучны ашиглаж зардал хэмнэх. Энэ хэмжээгээр байгалийн байлгийн хэмнэлт гарна. Энэ хэмжээгээр бол юу гэхлээр хог хаягдлын технологи менежмент сайн болно. Энэ хэмжээгээр өртөх зардал буурна. Энэ хэмжээгээр бүтээмж өснө гэсэн. Одоо Монголд бол юу гэхээр зэрэг энэ пластмасны савнууд, усны савнууд, дундааны савнууд асар их хэмжээгээр энийг ашиглаад дахиад дараагийн бүтээтгүүнүүдэд хийх. Ер нь дэд явж явж одоо энэ маань бол юу гэхээр зэрэг гол менежмент бол нэг хогны менежмент гэж яриад байж тээ, тийм ээ. Бид хог гэдэг, хог бол алт гэж хэлж байгаа шүү дээ. Одоо хог боловсруулдаг нэг Америкийн одоо их том бизнесмен хэлсэн юм байдаг. Та нар бол хог гэж байна, тийм ээ. Хогчин бол өөрөө алт гэж. Тэгэхээр монголчуудын хувьд бол энэ хогнд ороо. Одоо Монголын одоо хааг бол өвлөрсөн саас, бацмаас нь сав хэрэглэл, төмөрийн хаягдал, за тэгээд бүхэл юм байж шүү дээ, тийм ээ.
Сэмэн шохоо нь одоо ингээд барьцлсан шагуурч гэсэн тэрийг бутлаад одоо өнөөдөр тэнц одоо бүхэл юм хайрга нь байж байгаа, эдсэнд байж байгаа, цемент нь байж байгаа. Энийг бүгдийг нь ашиглах. Энийг бол ингээд тойргийн эдэнс гэж байгаа, циркуляр эдэнс гэж. Тийм учраас энэ чиглэлд бол монголчууд өөрийнхөө уламжилт өнөөдөр явж байгаатай холбогдоод энэ одоо технологиг бид нар одоо авч ашиглах юм шаардлагатай. Энэ Монголын эдийн засгт бол бас тийм үр дүнгээ өгнө гэж бидний шиг одоо ингээд шилжилтийн эдийн засгт энэ улсын хувьд бол хог хаягдлыг гардаг. Энэ үед бол юу гэвэл энийг ашиглах юм бол манай эдийн засаг бас хэмжилт гарна. Дараагийн эдийн засаг нь бол шеринг экономи боёод хуваалцах эдийн засаг гэж байна. Тэгэхээр энэ хуваалцах эдийн засаг гэдэг нь бол юу гэвэл жишээлбэл одоо дэлхийн томоохон хотуудад одоо хүмүүс байж байгаа зүйлээ бусдад хуваалцаж байна. Тодорхой ашиг болдог. Тухайлбал одоо Америкт ийм үйлчилгээ байгаа юм байна л да. Тэгээд хүн ер нь машиныхаа одоо ингээд 10% л ашигладаг. 90% нь одоо цагаар тооцох юм бол ингээд зогсож байдаг юм байна. Хүн амарна одоо унтна тийм ээ. Тэгэхээр зэрэг бол энэ автомашин бол зарим газар бол тийм дундын юм болсон. Интернетээр одоо бие машинда тэдэс тэдэн цагийн хооронд машин гэрмэг юм бол хүн ирээ аваад мөнгөө хийгээд ашигладаг. Хуваалцах эдийн засаг гэдэг. Тэгээд энэ бас социализмын үед бас нэг жишээ байгаа юм да, сонин жишээ. Тэгтээ яг энтэй холбож хайрах нь юм. Тэгтээ энтэй төстэй. Тухайл бол би чинь социализмын үед айл болом хөрөгчгүй байлаа шүү дээ, тийм ээ. Айлын хөрөгч нь маха оруулаад одоо юу л нэг хуваалцах эдийн засгийн нэг төрөл гэж үзэж байгаа. Хоёр дахь нь бол юу гэхээр айл болгоно утас байхгүй, тийм ээ. Бараг 100 айлын нуудын утас байсан баг. Тэгээд айлд очиж утасаар ярьдаг, тийм ээ. Дуудаж өгдөг. Зарим үед одоо ингээд хөрөө мөрөө одоо ингээд яг сайн айлын хөрөөг аваад модоо хөрөөчдөг юм. Ийм их сонь жишээнүүд байсан юм л да, зүгээр энтэд өстэй. Гэтэл бол юу гэхээр дэлхийд бол одоо интернетээр суурилсан өөрийнхөө илүү одоо тийм зөвлөлүүдийг ашиглахгүй байгаа зөвлөлүүдийг хуваалцдаг. Энэ хэмжээгээр бол юу гэхлээр зэрэг энэ хэмжээгээр хүний хэрэгцээ хангагддаг. Энэ хэмжээгээр бол хүмүүсийн орлого нэмэгддэг. Ерэнтэй явж явж одоо хүн орлоготой сайн сайханд амьдрах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас хүний амьдралыг дэвшлүүлэх хүнд байж байгаа илүү зүйлийг одоо ашиглах ба зүйлийг ашиглах зорилгоор ингэ шийдэж байгаа одоо энэ хуваалцах эдийн засаг гэж байгаа юм л да. Олон улсын хэлний ширэн гэх юм яг. Тухайлбал одоо ингээд энэ хөгжилтэй орнуудад олол юу гэхлээр өөрийнхөө одоо дундаг дугуйгаа хүн төрөөслүүлчихэж байгаа. Мөнгө авчин, усан онгоцоо хүн төрөөслүүлчихэж орон сууцаа төрөөслүүлж магадаас орон сууцны төрөөс байл да. Энэ бол хуваалцах эдийн засгийн хэлбэр шүү дээ. Ийм зөвлөд байнал да. Жишээлбэл одоо Airbnb гэдэг Америкийн том компани байна. Энэ хүмүүс одоо ажлын байр суучлаад 40 одоо 1000 хүнийг одоо жилд ажилтаа болгосон. Өөрснөө одоо машин гүмэртэл таксины үйлчилгээ хийчихэж байгаа. Интернетээр дамжуулаад энэ компани гал тэгтэл одоо 2014 оны одоо эдийн засгийн хэмжээ нь 14 тэрбум доллар бол 2025 онд бол 335 тэрбум доллар болох гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нь бол аливаа зүйлийг хүн хувааж хэрэглэснээр бол өөхөө зэрэг хүүхэндээ ашигтай, энэ авч байгаа өгч байгаа бүх хүмүүстээ ашигтай, эдийн засаг гэсэн гэмтэлтэй. Үйлдвэрлэгч нар бол энэ эсрэг байгаа. Ягаад гэхээр өөрснийх нь бараа бүтээгдэхүүнд бол борлуулалт нөлөөлнө шүү дээ. Тийм учраас бол дэлхийд болж байгаа энэ сайн сайхан зөвлөд авч хэрэгжүүлэх зөвлөлийг бол монголчууд их сайн ухаалаг хэрэгжүүлэх ёстой юм. Тэгээ миний төрийн зохицуулт гэж яриад байгаа юм бол юу гэхээр хүн болгоно иргэд болгоно энэ зүйлийг харах боломж их байх ба. Тийм учраас иргэдтэй сайн ухаарууд ийм боломжууд байна. Ийм байна. Тийм ээ. Шийдэл одоо ингээд Америкт юм уу энэ бусд газрууд бол юу хазар тодорхой одоо өөрийнхөө хувцсыг хиймд өгөөд их сайхан болгож байгаа хөдөлчтэй. Яг нь монголчуудын хувьд бол нэг шашин шүтлэг янз бүр ямаараа хүний ууч ууц өмсөхгүй гэдэг юм байна л да. Тэрийг авдаг юм өгт бол өөр их боломжтой байна шүү дээ. Интернет суурилсан үйлчилгээ юм байна. Ийм зүйлүүдийг бол Монголын эдийн засгийн зах зээлийн эдийн засгийн одоо загвар чиглэлтэйгээ ойлтуулаад шинэ эдийн засгийн төрлүүдийг одоо бий болгох юм уу ашигтай гэж. Зөвхөн одоо байгалийн баялгаас хараад бус одоо жихэн оюун ухаан цоорлсон тийм ээ. Энэ үл шавхагдах гэдэг чинь нөх тийм баялаг байх нь шүү дээ тийм ээ. Тий, одоо ингээд энэ Улаанбаатар хотод одоо хаягдл төмөр аваад хүмүүс ингээ хайлаад нэг төмрийн бэлтэс болгож байна. Дарханд одоо тэр төмөрлөгийн үйлдвэр гэж байна л да. Одоо тодорхой хүмүүс аваад төмөрлөгийн ажил үйлдвэрийн зохицуулалт байгуулна гэсэн.
цаг хугацаа бол одоо өнгөрцөн байна. Яаж ажиллаж байгааг бол сайн мэдэхгүй байна. Энэ бол одоо төмөрлийн ажил дээр зогсвол болох хэвээр бүх хаягд төмөрөө тэнд очих хэвээр тэндээс армутур бусад одоо холбогдох төмөрүүд бол гараад ингээд явж байгаа хэвээр. Энэ маань бол юу гэхээр одоо ингээд тэр одоо төрөө гэлдэг тойргийн эдэсхийн нэг төрөл ба ийм зүйлүүдийг бид нэр ингээд маш сайн одоо ашиглах тийм боломжууд бол өргөн байна л да. Энийг хөдөөж хахууд буулгаад малаж хахуудаар бас ийм байж болно гэд ингээд жишээнүүдийг хэлэх боломж байна. Сангаж хахуудаар байж газар ашиглах одоо үр дээрээ тарих газар ашиглах барилга барих маш их олон зүйлүүд дээр энэ одоо эргэл тойргийн эдэс хуваалцах эдэсхийн одоо байж болох төрлүүдийг бол ярьж болж болох аа. За тэгэхээр сая улсын хурлын чуулганы уралдаанаар бол дархан эрдэнэт гэдэг энэ хоёр одоо бид нар ч дээр үсэл хотлог л яриас орцсон. Гэхдээ сая бол чуулганаар хот гэсэн статус авж ин л та. Тэгэхээр энэ хот гэсэн статусыг авснараа. За яг өнөөдрийн одоо үндсэн хуулинд бол аймаг бол сум байна, баг байна. Гэсэн юм одоо үндсэн хуулинд заасан. Нийслэл бол дүүрэг хороотой байна гэдэг. Хот одоо яг юу байхын тодорхойлаж өгөхгүй л байгаа. Яг нь сая хийсэн зүйл дээр бол би одоо яг энэ хэсэгт нь орж ажиллаагүй. Би бас эдийн засгийн зарим хэсэгт нь орж ажилласан. Зүгээр яаж манай нөхдөл яаж төлөвсөн. Зүгээр одоо ингээ харахаар бол тэр хотын одоо дүүргэдэй байна, хороотой байна гэдэг юмыг бол тэр нийслэл хот нь ийм ийм байна гэсэн зүйлийг хийгээд өгч одоо улаг уулын багтаа л гэсэн одоо бодол төрж байна л да. Жишээл Дархан хотыг Дархан уул аймгийн Дархан хот бол нэхлээр Дархан сумын хэмжээнд тодтолгочих гээд. Хот дотор бол сум байж болтгоо. Тэг ийм төвхтэй нөхцөл байдал үүссэн байна. Тэгэхээр зэрэг зөвөр миний санд жагаар бол Дархан уул аймаг хэвээрээ байгаад Дархан одоо сум гэж байна шүү дээ одоо байгаа. Дархан сум маань улсын зэрэгэлтэй хот болох. Эрдэнэт маань улсын зэрэгэлтэй хот болох. Тэгээд тэр хотуудын захирагчин дээр аймгийнхаа захирагч байд. Ийм хөвлөр нь зөв юм болов уу гэсэнд ийм одоо санаа бол надад төрж байгаа юм. Зүгээр яг манай улсын хурлаар, засгийн газардаар, аймагуудаар бол ажлын хэсэг гараад ажиллах байх. Органик хуулиудаараа зохицуулах ямар боломжууд байгаа. За ер нь улс орны хөгжилд бол хотын үүрэг өндөр байдаг тийм ээ. Тэгэхээр зэрэг бол энэ үүрэг оройлыг л одоо зөв ашиглаж хөгжил улсын хөгжилд их зөв зүйлийг одоо оруулах ёстой. Дархан уул аймаг бол хот болж хөгжснөөрөө бол юу гэхээр зэрэг тэнд бас их боломжууд өс нэжил төстэй хотуудтай хамтарч ажиллах юм байж болно. За хот болсноороо хөгжлийн одоо тийм онцлог одоо зөвлүүдийг барьж авч өгч байгаа. Ийм боломжууд л одоо гарах ийм учиртай гэж юмж тооцож байгаа. За тэгээ хамгийн сүүлийн одоо хүмүүсийн их талцж байгаа нэг асуудал бол энэ Эрдэнэт таван толгой нэг 1072 хувьцааныхаа ноогдл ашиг гэдээ ярьж байна л да. Тэгэхээр ноогдл ашигыг одоо нэг хүнд 94,000 төгрөг одоо өгсөн чи яалаа. Энүүгээрээ нийлүүлж байгаад нэг сайхан эмлэг ч юм уу одоо үйлдвэр барьчихны яас юм бэ гэдэг юм. Зарим хүмүүс бол өдрөө одоо хувьцааныхаа ноогдл ашигыг авахгүй яах юм гээл. Та яг эдийн засгийн хувьд хамгийн үр дүнтэй гаргалгаа нь юу гэж бодож байна нэг. За улсын хурл одоо завсарлсан байгаа. Бид ч одоо сая үндсэндээ бараг жил шахуу уралдаж энэ үндсэн хуулийг өөрчилдөг бас ус одоо зөндөө гой төрмөг ажиллаа шүү дээ. Одоо манай гишүүдийн хувьд бол тойрог дээр ажиллаж байгаа. За би бас Дархан уул аймаг сая ажиллаж байгаа өчгөр ирсэн. За өчгөр манай засгийн газар бас тийм шийдвэр гаргаж ийн л да. За тэгээд хоёр талтай. Нэгдүгээрт нь бол юу гэхээр зэрэг манай иргэдийн хувьд бол энэ баялгаа сая ашиг үртийг одоо өнөөдөр интернетээр уясаа орж үзлээ л дээ. Тэгээд нэг хэсэг нь бол эмнэлэг сургууль байгуулчихгүй яасан, нэг хэсэг нь бол би авах юм аа хүнээр заалгахгүй байл ингэж л байна л да. Тэгээд Монгол улс чинь өөрөө агуу их потенциалтай. Менделеев үеийн системийн 111 элементийн 67 нь Монголын хөрсөнд орвэ штт.
харамсалтай нь бол баялагийнхаа менежментийн буруу хийсэн учраас энэ одоо төрнөдөр үед ядуу амьдарч байгаа. За энэ Эрдэнэс таван толгой гэдэг компани чинь бас нэг хөвчлээд нэг хэсэг хүмүүс аваа явчихар яг юм орж ирээ. Тэгээд энэ одоо зөвшөөрөхдөггүй ингээд төрийн өмчтэй байна шүү дээ. Нэг их 80 төгрөгийн татвар төлж шүү дээ улсад. Нэг их 80 төгрөгийн хувийн одоо өмч байсан бол одоо нэг их 80 төгрөг төлөө цаана дахиад одоо үсэх юм бол баг нэг их 80 төгрөгийн хоримтл цаана үссэн байна. Энийг Монголын төрийн өмч байгаа учраас ямар ч үедээ ажиллаад энийг авч ашиглах боломжтой. Хувийн өмч бол татвар төлсний дараах нь тэр хүнийх. Тийм учраас ямар одоо өмч хөрөнгө ямар үйлдвэр ажихан газрууд нь хувьд байх юм. Ямар нэг одоо төрд байх ёстой юм гэдгийг бол Монголын төр одоо маш сайн авч үзэх юм шаардлагатай. Миний хувийн бодол бол юугаар стратегийн томоохон хурд газрууд ашигт малтмлын энэ газрын баялыг ашигласан юм Монголын төрдөө байгаа төрийн өмчтэй энэ компаниудыг байгуулах юм бол Монголын нийгэм нийт ард иргэдэд бол ач тустай. Тэр үйлдвэрлэл байна, жижиг үйлдвэрлэл, тэр үйлчлэгээний салбар, хөдөө аж ахуйн энэ салбарууд бол тэр хувьд байж болно. Тэр хувийн гэвчлэлийн одоо хамтарсан байж болно. Тэг, хувьцаат компаниуд бол байж болно. Ер нь газрын баялаг дээр бол Монгол улс одоо өөрийн тэр Монгол байдал тогтоож төрийн өмчтэй хамгийн сайн менежерүүдийг тавих хэрэгтэй. Одоо өнөөдөр яаж вэ? Төрийн өмч бол төр хамгийн муу менежер гэж байгаа. Тэгээ энэ бол зориуд одоо санаатаа гаргасан яриа байхгүй юу, тийм ээ. Тийм санаатаа гаргасан яриа үг үйлдэл зоригтой. Төрд бол хамгийн сайн менежерүүд ажиллах хэрэгтэй. Тэр салбарын сайн менежер гэдэг чинь тэр салбарынхаа өөрийнх нь одоо актив байхгүй үнтэй актив. Тийм учраас бол Монголын төр бол сайн менежерүүдийг бэлтгэх хэрэгтэй. Сайн менежерүүдийг. Одоо сая дээр Дархан Уулын аймагт тэр нэг үдэ ажхан зогсоор арих гэж байна шүү дээ. 130 гаруй инженери техникийн ажилтнуудыг Испан, тэр Турк, Энтгэг гэдэг нэр ширний хөдөөж хүн салбар одоо хөгжсөн орнуудад одоо сурхаар явж байгаа. Энэ бол маш сайн эхлэл. Ийм зүйлүүдийг ярих байна. Тэгээ би бол яг энэ тараацсан гişнэл өргөний юу тараачж байгаа ямар одоо хэмжээний мөнгө олж байгаа яг мэдээл бидэнд ирээгүй байна. Ирээгүй байна. Нэг талаасаа бол өнөөдөр ингээд бас цагаан сар хоригдсан ч гэсэн өнөөдөр монголчууд бас гэртээ идэв удаага засна бас нэг хүн нэг нас нэмдэг мөрөө гаргадаг энэ ядуу төдөө байж байгаа энэ иргэддээ бол одоо бас нэг эдэн дээр өгт бол би буруугүй гэж үзэж байна. Ер нь цаашдаа бол бид нар бол юу гэхээр энэ одоо хэлвэл Монгол улсад хэрэгтэй тэр хүний хөгжил хэрэгтэй эдийн засгийн өсөлт бий болдог тэр салбаруудаа бол хөрөнгөийг төвлөрүүлж ингээд ашиглах юм шаардлага бол байх юм. Маш нарийн мэдээлэл одоо энд байгаа тооцоонууд байх тэрийг үзчихээж одоо дүнлэлтийг хэлэх ёстой гэж хэлсэн чинь. За өөрөөр хэлэх юм бол Монгол улс маань хөгжлийн гой одоо зөв бүх галдралд ороод за тэгээ төрийн одоо зохицуулах зүйлүүдэд зохицуулаад эдийн засгийн өдөнд татах олон боломжууд бол байна гэдэг бол таны яриан дээрээс харлаа харин яг энэ бүхнийг одоо ажил хэрэг болох хэрэгжүүлэх тал дээр бол бас манай хууль тогтоох байгууллагын маань ч гэсэн хүчин чармалт гарах байхаа гэж бодож байна. Тэгээ урилгын хүлээ авч бас манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Магадгүй миний асууж амжаа уу таны бас үзэгч түмэндээ хүргэе гэж бодож исэн зөв үлдсэн байх юм бол бас энэ хугацаанд танд бас боломжийг олгоё гэж бодож байна. За яг ер нь бол Монгол улсын хөгжлийн потенциал бол асар өндөр. Тэ. Ер нь бол 1.5 сая автгад руужин километр газар нутгатаа Монголын одоо тэр одоо бүх баялагуд одоо байж байгаа. Яг янз бүрийн хэвлэл мэдээлэлд бол нийт баялагын хэмжээгээр ихний 10-т орно гэж байгаа л да. Айхугаар ихний 5-т гэж байгаа. Зөвхөн над ямар судалгаар тийж яасан гарсныг бол мэдэхгүй. Гэхдээ хөгжлийн потенциал асар өндөр байна. Тийм учраас бол би энэ 30 жилийн хугацаанд энэ төрийн одоо бодлого зохицуултууд нь их дутмаг байснаас өнөөдөр монголчуудын амьдралд ийм одоо сайн өөрчлөлт гарсангүй гэж үзэж байна. Тийм учраас бол төр бол төр шиг байх хэрэгтэй. Сайн менежер байх хэрэгтэй. Төр бол сайн менежер байх хэрэгтэй. Төр маш сайн менежерүүд ажиллах хэрэгтэй. Тэгээд ихтэй журамтай байх хэрэгтэй тийм ээ. Монголын ард түмний итгэл өгөөд сонгуулиар засга байгуулад та нар ажиллаад гэж байгаа бол тэр хийж байгаа ажлын нь бол одоо хүндэтгэж тэгж хүлээцтэй хандаж үр дүнгийг харах хэрэгтэй л дээ. Тэгээ одоо манай чинь бол ингээд саяны гадны хүн надад альжсэн л дээ. Итгэл өгөхөөр одоо өөрсдөө чаддаг. Хүн ажил хийлэгдгүү хүмүүс одоо Монголд их болцсон юм байна гэдэг. Тэгээ ингээд бодохоор бол бас л тийм мотгол асуудал да. Тийм учраас тэгтэй журамтай яг хөө бидний хүний эрх чөлөө арчил гэдэг байна. Тэгтээ өөрөг хариуцлага
Тэгээд ихтэй журамтай амьдэрчээж одоо Монгол улс гэж. Дэг журамгүй газар бол ямар ч шинжил, ямар ч одоо өөрчлөлт гарахгүй шүү дээ. Энийг л одоо хэлэх байна да. За баярлалаа. Хүмүүсчтэй тэгэхээр сүлтэл үзээ миний Монгол ярилцлага нэвтрүүлгийн төрөд өндөрлөж байна. Өнөөдрийнх онцоч амьртаа бид улсын хурлын гишүүн Бат Төмрийг урьж оролцууллаа. Олон сонирхолтой санаа, шийдлүүдийг бидний ярилцлага дундаас бас авсан байх. Тэгэхээр үнэхээр хөгжлийн маш зөв бодлоготойгоор хөгжлийн төлөө хамтдаа миний Монгол нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Санаачлан үзэгчтэй цаг үеийн мэдээллийг хөтөлбөр эхэлж байна. Студид зөвлөж бат баяр ажиллаж байна. Захим та бүхэндээ эх орондоолон дэлхийд дахин дөрөнсөн үйл явдлын мэдээ мэдээллийг цаг бүр хэр бэлтгэлээ. За хөтөлбөрийнхэн